Hi guys, өнөөдрийн зогсоод бол K-pop ертөнцөөр аялах болно. Where is your next destination? Тэр тэгээ 7 сарын 5 байхгүй юу? Blackpink-ийн тоглол бол би ихтэй яг үзэхгүй ч гэсэн айр тоглож чинь. Тэгээ би яг автобуснаас буучаад map хараад ингээ явж исэн чинь яг эргээд YGX-ийн building байгаа. Би үнэхээр тоглож амар сүрдэж чинь. Oh my god. За та нарт харуулъя заяа. Yo, хартаа манайхаа яг эргээд харсан чи oh my god, there's a YG Entertainment building, guys. Look at that. Тэгээд би YG-ийн чанхууд байдаг the same гэдэг кафе орсон. Энд ерөөхдөө YG-ийн бүх idol хамтлагуудын альбом зураг зөндөө зүйлүүд байдаг. Би Blackpink-ийн deadline-ийн зургийг харсан чи ёо бүр тоглоод амар хөөрхөн байсан. Тэгээд орж ирэнгүүт шууд Baby Monster-оос эхэлж байлээ. Сүүл гарсан болоо эднээсээ амар юм промошн хийж байлээ. Тэгээд гоё Baby Monster-ийн хувцснууд, хүүдийнүүд байсан. Тэгээд амар томс малаар туршиж үзээгүй. За тэгээд цаашаа яваад Blackpink орж ирж ёо. Blackpink бол үнэхээр god манайха бүх юунд байлээ, бүх гоё альбом зураг. Ёо тэгээ зураг бүх л төрлийн Blackpink-үүд байлээ. Би бүр хараад шок заяа. Гэтэ харахад амар гоёсэн. Уг нь Blackpink-ийн бүх гишүүдийн соло альбомууд уг нь байсан заяа. Тэгээд Rose, Jisoo, Lisa-ийнх байсан мөртлөө ганцхан Jennie-ийнх байгаа би тэгээд биш ойлгоогүй. Уг нь миний хамгийн дуртай гишүүн, хамгийн авмаар байсан альбом бол Ruby альбом заяа даанч байхгүйсэн. Тэгээд өөр Treasure, G-Dragon тэгээд All the Project гээд бас өөр шинээр гаргажсэн бас өөр эрэгтэй хамтуудын бүх зүйлүүд байсан. Тэгээд бүр Legend 21 хамтлаг байсан манайхаа. Вау. Тэгээд дээр би бүр дэрлэмэрлсэн аваад. За тэгээд гараа авчихсан чи YG-ийн training center-тэй таарсан. Энд тэгээд хүмүүс idol-ууд бэлтгэдэг гэж бодохоор үнэхээр гоё санагдчихсан. За тэгээд дараагийн зогсоол руугаа метрон суугаад SM building руу очих гээд явж байна. Тэгээд метроноос буугаад 9 минут орчим алгасан баха. Одоо ер нь маш ойрхон ирчихсэн байна. Ингээд булан эргээл байгаа болсон тэр тоглож ин SM ч гэсэн амар олон гоё хамтлагууд байж штэ. Тэгээд бид нар харны дэвтэр үнэхээр файдаа байна. За тэгээ SM building руу ороод доош Бэний тэхвэр рүү гараад тэгээд чигээр явсны дараа энэ Kwangyan гэдэг юм кафед ороод ирсэн. Тэгээд яг юм бүх SM-ийн хамтлагийн бүх зүйлүүд байсан. Тэгээд ерөнхийдөө бол яг гол хамтлаг нь aespa гэж ойлгосон би яг. Дандаа л aespa-гийн юмнууд байлаа. Гэтэ үнэхээр гоё юмнууд байсан. Үнэхээр яг aespa-гийн юмнууд бол үнэхээр амар cool харагдчихсан. Манайхаа энэ юм jersey эзэнээс амар гоё байсан. Би надад стан 115 маа бичсэн хаа амар үнэтэй 120 мянга вон. За тийм гоё яг картнууд бас red velvet байсан үнэхээр гоё. Энэ бүр голын ширээ мэр яа гэж юм бүр дингрийн ширээ бүр галзуу байгаас тэг манайх өөр aespa бүр арай шүтдэг юм билий. За тэгээд өөрийгөө толиж аваад дараагийн газар руу явсан. За одоо болохоор энэ COEX дээр байж гин. Тэгээд яг энэ газартай амар ойрхон амар гоё газар байгаа заяа. Тэгээд очихоор та нарт харуулъя. Нэг хийн төгөхөд нэг ийм юм байгаа. Одоо би уг нь энэ газар руу явах гад бүр амар удаан хайлаа. Тэгээд үнэхээр шавтарлаа. Тэгээд би уг яг амар ойрхон байгаа байхгүй. Тэгээд ингээд бүгдээ сайхаар хайхдаггүй заяа. Өвөө зүгээр юм гадаа юм хан байгаа байхгүй. Тэгээд би олцдохгүй. Тэгээд COEX дотор ороод ирчихсэн. Тэгээд бүр шантраа заяа өсөөд. Тэгээд ийм
ийм автаас кебаб тэгээд ийм матчтай кид капн би амар дуртайсан тэгээд нэг тэг ийм lemon sparkling water авчихсан. За тэгээд bacon тэгсэн тэгээд салаатсан гурван кебаб ямар амттай гэдэг. Вау. Ханашиг хамтал. Потанас Мoses 이용해서 대충 약간 다른 피자요. 이거 엠버스나. 비주스 뭐 하는 원다시죠. 비용은 이 너는 K-pop idol-ийн гарын хийхээ энэ хан шиг байгаад ахгүй гадаан заяа тэг би мөн тийшээ явхад баг уг нь зөв гадраа утсан мөртлөө ингэ тойрол явсараа баг цаг 2 цаг болчлоо. Тэгээд яг одоо яг жоохон зөв баримж байгаа авч ийн яагаад гэвэл number нь одоо address байгаа шүү дээ. Одоо энэ зүүнэн address-ууд байгаа хгүй тэрний миний бичлэг дээр харсан хаяг нь тэгээ одоогийн хаягных нь numberтай солигдчихсан байна. Тэгээд би ингэж олохгүй төөрөөд яваад байсан байна. Тэрийг сая л мэдлээ. Окей, одоо ер нь бол зөв явж байна. Гэдэгтээ жоохон ихтэй болоод явчихлаа. За тэгээд орчвол та нарт хэлээ зөө. Манайха би эцэст олж чадсан. Би тэгээд эцэст нь олж чадсан гэсэн маш ургуурж яагаад ёо. Уугаал би яг эсрэг зүг рүү яваад баахан төөрсөн байж. Oh my god, яг буудлын хард байсан юм. Яг буудлын хард байсан. Oh my god. Түгэти буусан заяо. Тэг энд байсан байна. Манайха би бүр тийш явж бүр бараг 2 цаг зарцуулсан. Oh my god. Басны дараа ийм газарт бас очихгүй бас та нар төрх үзүүлч гэд ёо. За тэгээд finally би олж чадсан. Манайха энд бол яг энэ бүх гой хамтлагуудын бүх гişүүдийнх нь гарны хээнүүд байсан. Тэгээд ингээд гараа ингээд харьцуулж үзээд тэгэхээр надаас 5 жижиг гартаа ингэ үзсэн чи надад амар гоё юм. Найз залуугийн гараар ингэ барьж байгаа юм шиг надад амар хөөр хүмүүс. Гэтэ ихэнх солонгосын хүмүүсийн гарнууд надынхаас амар жижиг байсан зав амар сонио. Оо Red Velvet Band. Яна яг энэ coach doctor K-Town for you coex гэдэг юм газар байдаг хгүй юу. Бахан K-pop юм уу таасан тэгээд шаарэ. Тэгээд цаашаа яваа хийсчээсэн чи намайг юу болсныг хардаа манайха New Jeans, oh my god, New Jeans-ийн альбом байсан. Бас амар cute байсан. Би авмаар л байсан. За тэгээд цааш гоё альбомууд ингээд амар гоё өрчихсөн байсан юм. Нэг зургийн үзэсгэлэн шиг харагдаад байсан. Тэгээд надад амар гоё. За тэгээд юм light stick-ууд орж иж юм бүх хамтлагуудын тэгээд хувцсны юм goods material биш goods product гэдэг үү. Тим юмуд байсан. Тэгээд face card тэгээд ийм хөрхэн камертайсэн. За тэгээд дараагийн газар руугаа явж байна. Дараагийн газар бол Мьондон байна. Одоо би Мьондон street орчихвэ. Wow, that's gonna be cool.
Мяндан бол бүр үнэхээр аимшигтэй хүнтэй стри заяа. Тэг яг энэ наран тул зах шиг гэх юм уу. Тэгээд дундуур ингээ хүмүүс амар гоёгаа идэх юмнууд зардаг. Тэгээд хоёр талаар амар олон худлааны төвүүд байдаг гоё. Тэгээд энэ дундаас юм нэг явж байгаад би ийм болсон манайха том сахар. Тийм Hello Kitty кафе бас бүх юм концепт бүх юм юм нэг яг юм хүүхэлтэй шиг амар гойсон. Даач би уг нормал исэн ч амар хүн байсан болохоор зүр гаднаас харсан. За тэгээ би нэг юм харж байгаа юм авсан. Тэгээд pancake nutella гэх үү. За тэгээд with mew гэд бас юм K-pop юмнууд зардаг дэлгүүр олж орсон байгаа. Тэгээд амар гоё light stick-үүд байсан. Тэгээд ер нь бол байхгүй юмнууд байхгүйсэн баха. Ер нь амар л гой их юмнууд байсан. Тэгээд Rose-ийн апатийн бодол амар гойсон. Даанч бас үнэтэйсэн. 70,000 80,000 жижилүү. За би нэг өндөгтэй талах авсан. Тэгээд 2000 won гэжсэн. Энэ амар гоё амттай байсан мөнөхөө. Би тэгэж идмээр лээ. За тэгээд тангуулаа авсан. Энэ нэгээд юм миний шүтийг өвтгөөдсөн за юм хатуу гадархан шүт өвтгөөдсөн болохоор надад их таалагдаагүй. Би жоохон амар зовж ивдсэн. Hi guys. Яа өнөөдөр жингөө бүр гадуур явж байгаад ирлээ та бүхэн бас тэг ямар их явсан юм харсан баг. Тэгээд амар харах халуун бүр баха алхацж хөл бүр сүултээ өвдөө заяа. Тэгээд бүр тэлтэрхий алдаад орж ирээ байж ин одоо ингээ хамаг юм орж ирээд хийгээд устсан дороо тэгээд нэг арай гайгүй болчихсон. Тэгээд одоо та нарт амар гоё юм хараад Өнөөдөр уг нь Blackpink тоглож чижээ би үзег байхгүй. Тэгээ үзег үзсэн ер нь бол амар гоё юм. Яг YJX Max очиход амар гоё сандарч ч юм амар гоё тоглож байсан. Тэгээд миний гар юу харлаа. Нүүн хамгийн хатсан тэр The Same гэдэг кафенаас би Blackpink Burn Pink альбомыг худалдаж авсан. Oh my god. Тэгээд Blackpink тоглож үзег үзсэн альбомыг авчихсан учраас үнэхээр их тоглосон. Тэгээд энэ 20,000 won гэж хэлсэн. Тэгээд ерөөхдөө үнэтэй. Тэгээд миний хамгийн анхны альбом. Тэгээд үнэтэй ч гэсэн би ерөөс ингэ харамсахгүй байгаа байхгүй. Тэгээд амар гоё. Тэгээд хамтдаа задлж үзье. Oh, let's do an unboxing. За. Нээдэг шүү манайха. TV Blackpink зэрэглээд юм харах үзсэн гэсэн. Өнөөдөр бас Мянданаас авсан. Яа. Oh my god. Юу. Тэр хатал ингэж үзэж байна. Оо. I'm photo card model. What? Jisoo. Энэ дотор өөрөө юу юм биш. Хамтлан гişүүдэр. Оо, Jisoo гарч ирж байна. Яг хөрх юм би. Би ихтэй уг нь Jenny хамгийн дуртай. Гэтэ яг Jisoo дуртай гэсэн би Jenny-д илүү дуртай болохоор нэх бас гоё ус санагдсан. Энэ Jenny. Би уг нь Jenny-гийн альбом байсан бол бас авахсан заяа. Дааж ерөөсө олдоогүй байхгүйсэн. Нөгөө гурих нь бол байсан заяа. Энэ дууных нь track тэгээд юм үгтэй юм байна. Blackpink in your area, typical, they'll make you wanna dream. Oh, that's cool. Ini ganda. Бихтэй CD мэди хийдэг юмгүйлтэй ихтэй явах байх. Вау. За хамгийн гол хэсэг нь зурагтай Burn Pink. За би та нарт хамгийн түрүүнд харуулъя зүг. За Burn Pink. Jisoo байна. Гүшин болоор Jisoo хамгийн түрүүнд юм болов. Бусд нь байхгүй мó. Ёо, аричтай хий байж дээ. За 20-0 гэсэн. Тэгээд Jenny. I love Jenny. Чи арга юм биш юм альбом ингэ үз цадлах. Ялангуяа юм дуртай хамтлагийн альбомыг үзвэл энэ яг насны зараас барин тэ одоо баг Rose гарч ирэх хаа. Ямар хөрх юм. Wow, Jenny ямар их юм бэ? Одоо Rose гарч. Wow, I love Rose. Ер нь бол би Jenny, Rose хоёрт илүү дуртай заа. Нөгөө хоёр нь бол жоох хийжлэх. Окей. За Lisa гарч ирж байна. Lisa ч бас галзуул та. Тэгээ би гоё юм сүүлийн альбом гарч авъя гэсэн чи
байхгүйсэн. Энэ л баг хамгийн сүүлийнх нь альбом. Okay. That's cool guys. Тэгээд би дахиад New Jeans дээр өөр гоё альбом авах гэжсэн ч тааж мөнгө авахгүй. New Jeans ч бүр энэ Blackpink-с үнэтэй байгаад байвал яах вэ? 23 25 мянга вон гэдэг би oh my god яаж тэгээд 40 мянга вон авч байгаа юм гэж бодоод цаа тэгээ яваарсан. Үнэхээр догтлож бай юм гоё Blackpink-ийн альбом аваад авч үзлээ. Би тэг CD яаж сонсон манайхаа. Яаж юм тхий сонсов. Тэ яах вэ хоо. Сонсохгүй ч гэсэн хөөх юм Blackpink CD-д боллоо. Тэг гоё юм зургуудтай боллоо. За тэгээд өнөөдөр бол миний хувьд үнэхээр гоё өдөр байсан. Ялангуяа үгүй яа тэгвэл би K-pop-д ер нь амар дуртай багасаа их сонсож үздэг, сонсдог. Тэгээд бага ингээсаа бас дунд ингээсаа яг Blackpink-ийн гарангууд гоё ингээд найздараад бүжмүжиг сураад гоё ингээд айр гоё байдгаас аахгүй. Тэгээд яг тэр юм K-pop ертөнцөөр ингээд би ингээд очоод баахан K-pop айдлуудын альбом, зураг, стикер юу вэ амар хүм байсан. Тэгээд тэрийг харсаж бүр ингээд очсон юм шиг ингээд санагдаад тэдэрт уулзсан юм шүү. Юм шиг одоо би Монголд исэн бол ерөөсөө тэгэх боломжгүй штэ тэгж чадахгүй. Тэгээ энд ирээд гоё тийм амар гоё юмнуудыг харсан болохоор үнэхээр тоглоод үнэхээр надад бүр үнэхээр гоё исэн цаа. Тэгээ та бүхэнд ямар санагдсан бэ? Тэгээ утасны цаанаас үзсэн ч гэсэн ерөөхдөө бол ингээд очиход бол нэг яг Солонгос ч юм уу очиход нэг иймэрхүү байна яг K-pop-ийн юм дэлгүүрүүдэд. Тэгээд миний хувьд үнэхээр гоёлаа. Та нарын хувьд бас ямар байсан бэ? Гоё байсан уу? Доор бичээрэй. За тэгээд дараагийн зогсоолоор уулзлаа. Түр баяр таа.